Зүсүүл алдсан 3 сумын хүүхнүүд хэлцсэн юм шиг огторгон дээлт ирц хийж 100 захиршуулсан 3 сумын морд ижилсэн юм шиг суман дэлэрийн гайхуулж хөгд оргон баадантай хөлийн хоёр асар хэцийн цэнгэр салхид хээгэн гэдэл дэрвхэд Евэн хэтэ зодгон 100 болтол докторлцох 9 давааны бөхчүүд наадмын цагт тэмцэлдлээ. Үйлийн үргэх хөрхн алтан ширээгийн цэрмаа үйтэн харан тэрлэгэн дурдан болтол дэргүүлэхэд хатирт сарламрынх нь газар асгасан сүлнээс хаан бохой сүлжих шиг туурай мөр гоцрлоо. Дэлгэр хэтийн наадам 3 хоног нэжгэлсэн. Дэвжийн хингинж дугуй хэтэвлээ. Морь нарга хоёр цогдох чамтай талбраас Монгол газар шороо минь туурайн хэтэг ухаарлаа. Ийм сайхан Монгол наадман орхиж хин чадах байдэ. Наадам гэдэг өөрийн хөг аялгаутай. Наадам эхлэх, наадам их өрнөл, наадам тарах ч гэсэн надад олон янзын хөг аялгаа харагддаг юм. Алчуурын торгон сэжүүр дээр салхир хэлсэн саад айлын бүлийн бараанаас айрыг хангах зуныг аав ичигийн дагаад хөөрч гүйцсэн өдрүүдийг адуу хэмээх адуус хиймэр болдог сүрийг би наадам гэж бэлгшээдэг юм. Өвөрлөөр үзэмтэй наадмаар тавих сайхан. Өргөн сумын харчуудыг хараад нэгийн даваанд гармаар санагдана. Асар тойрсгийн алхаж явах. Хүн хүнээс наадам сонсон хөлгчээ явах. Өлсөө хүч хуушууг айргхан амс гэж өдөржин наадмын хүрийг нь тойрхол сайхан байдаг юм да. Харин үзүр дөрөв бол алс хэрэг наадам тарна гэхээр үрээ дагаан хөтлөд уяачд боцсон гэхээр үнсийг илээж аз тутах тэрмэн харина гэхээр сумын захиргаа норой дэрвсэн ту ганцаардах шиг сул асарын хормой нэвсгэнэх ямар уйтай гэж. Хоргодон дахалгалын хөлөөр намар эхэлж хорлоогын хөнхөн хүнтэй суучих гэсэн. Дахиад наадам болохгүй юм шиг давчуурахыг яв. Чиний хорны өглөөс зунаа хүлээж тайдахад шингэн сарны чимээнд жаргалд хоргосоод агшлахад нэмээтэй утганы дэрэгдээс эхн холдохгүй юм шиг нэг л яваа насаараа наадмаа хүлээж арах.